я юу хэцхан сонсохоо а ойр зураг хийгээг багаа тег юунийх нь фэшн огийнх нь надруу нэгэн гомдлочэд гэрээгээ дэр устгахнад гэдтэй бүөөм болсон гэтээ яг хөө би одоо барга өнөөдөр маргаш хооны хит хитэн зургууд оруулах хваа хит хитэн брендууд бас шинээр хамтрыгэд багх юмнууд байгаа тедрэг яс дан дил босоод тэгэдэ фэшн нтоо торопцож жоохон харилцаагаас сэргийгээд сүйт уугаса таатай анзарч байгаа бол би нэгээр тий фэшн бүжиг гэсэлөө тэгэр буцаад нэг бизнес руу нийлэн гүнзгий хараад байгаа учраас жоохон тедэрэг жоох орхитолчад байгаа. Өөрчлөгдмөр байна. Юунаас эхлэх вэ? Ам ихлэд хүрээлээсээ ихэл. Хүрээлээх ихлэ өөрчлөл. E-sport юу гэж боддог вэ? Дэмждэг E-sport альж байгаа шүү дээ. Сүйт танара хараа геймингин ертөнд төсөө компьютер тоглоом ертөнд 400% өсөлт үзүүлсник андарсан ажлын цаг шиг бүр. Ажлын төрлийн дөрөвдөрөос бол бүр хүчтэй хий Коронавируснасоошо бүсд бүх сампродук дампурж хаад компьютер тоглоомын салбар яаж вэ? PlayStation саяаж сүлд гарж ирж байна те. Зүр сойлоор болж байна шүүд. Асар том индстри хидэн тэрбум доллар эргэлдэж байна энэ чинь. Тоглоом биш болчоод байна л да. 13 насноодод өхцө зүвлгөө. А хэл сур, заавал хэл сур, англи хэл сур. Одооноос өөрийнхөө олон юм бити бодов. 10 жилдээ гол зорилгоч нь бол те. Өөрөө би юунд дуртай вэ гэдгийг л мэдчихэж штэ. Тэрнээс биш өөр юу гэх юм бүх жилдэр онц тэд байх хэстэ гэж бол би заавал хэлмээргвэн зүгээр л өөрөө яг юу нүрт таа гэдгийг мэд хэрэгтэй. Юу нүрт таага мэдчихсэ дараа мөрөөдлө тодорхойлж ийж мөрөөдлийн чинь биелүүлэхин тулд ямар сургууль ямар академик төсний мэдлэг хэрэгтэй ингээд ойлгох хэрэгтэй байхгүй юу. Тэгэхгүй эхлээд сургуулаа сонгох хэрэгтэй. Үгүй шүү, буруу шүү. Эхлээд энэ сургуульд орч аална гэдэг. Сургуулт сурчаад төгсөж байгаа хүмүүсийн хитэй өөнийг мэржлээр ажилладаг гэж бодож байна. Монголд ялангуяа амар өндөрөөд шүү. Тэгэхээр тэр гайгүй сайн бодоор эхлээд мөрөөдлө тодорхойл. Яг юу хий а ямар хүн алдаа хийдэг вэ гэдэг дээр бид нэдрмжэндээ үнэнч байгаагүйгээс яасан гинэ үүний тухай ер нь бол алдаа гэж байхгүй шүү дээ хараа та нар яагаад алдаа гэж байдгийг ойлгосон гэж би та зүгээр энгийн үгээр тайлбарлаад үзвэ. Түрсэн цагаас ч аш алдах болгооч аавч энэ цоотно. Алдах болгооч ах ихчэн загнана. Алдах болгоонд ч муу аавн, алдах болгоонд ч ангийнхны хажууд аньго болно. Алдах болгоонд ч тийм хурууга хүмүүсэр ингээд хүмүүсч амар хурууга чичлэнэ. Тэр хүн эцтэй ядагөхөөр алдахгүй гэд дайрчдаг байхгүй. Алддаг хүний чичлдэг болч Энийг үтж байгаа 322 хүн донд үх хөөтлөө нэг ч алдаа гарахгүй амжилт чадах юм байна уу? Үх хөөтлөө нэг ч алдаа гарахгүй амжилт чадах юм байна уу? Байхгүй. Байхгүй учраас алдаа гэж яг юу яридаг вэ? Яг нь философик асуулт тавьж магадгүй л те. Хизээч амжилтчин байхгүй байж чадахгүй зүйлийг нэрлээд байлгадаг гэд байсныхан дагуу хүний буруудахд авал би жаг гайхаа л энийг юу бодоё яг юу яаж амжирдаг вэ? Алдаагаар бити хүнийг дүгнэ. Яг л хэн бол гаалдах байхгүй өөрөө ч. 20 наснуудад өгч зүйлгөө бизнес руу орооч ээ. 20 наснууд одоо болооч аав аавч тустаа гарах хэрэгтэй. байр бодох хэрэгтэй. машин бодох хэрэгтэй. хадгалалт жоодох хэрэгтэй. бизнес мөнгө үсгэж сурах хэрэгтэй. үн цэний харилцаароо орох хэрэгтэй. ер нь жоохон ичмэр baina. тий. би жоохон бие дааж эхлэхгүй бол арай арай те яг юу юу зэрэ явагдааг. 20-ийш би ямар би ямар сүйлийн ингэ барууд 7-8 жилд тур тасарлаггүй ингэ нааш таша нисэлтэй жилдээ 2-3 удаа ингэ гадаад руу явж байгаа бол ингэ л ирж ихад би хэсэгч 25 настай насны бизнесмэнуудыг харж байгаа хүмүүс Монголоос ингэ нисч явж байгаа ийшээ бизнес хийж байгаа баг байдаг шүүд. Тэгэхээр залуу байгаад дэрч юу бол бизнес хийж хэвчтэй. Сэтгэлзүйч сурханд юу ч хэлвэ. Яг энд манай нэг сэтгэлзүйч дүбэж лэн. Яг уу сэтгэлзүйч хүмүүс рүү холбогдоод uitzэн дэр ухаад. Лайв а хатгалнаа. Яг би бизнес тал дээр хэлгээ тэгж л удаад байна. Яг хараа хүн ихтэй ажиллах наса бодё л до 20-30, 30-40, 40-50 те. 50-аас хойш болзаад юу хүн ядарна, кино үзэж дуусгаж чадахгүй те. Баг нэл унддаг бол чин те, эртмэж унддаг бол чин юм бол чин. Тэгэхээр 20-30 насны орнд хамгийн ихтэй үе гэж бодох юм бол хамгийн өндөр потенциалтэй ажиллаж чадах үе чинь 20-30 ихгүй. Энэ үедээ бизнес хийгээч, энэ үедээ алдаж онооч чин. Warren Buffett өөрөө юу гүйж хэлсэн бэ хэр те? Би залуу их ихэлсэн учраас л би энэ амжилттай байгаа юм аа гэж хэлсэн ш. Би эрт хөрөнг Сэтгэл зүйчэр сурж байгаа шүү дээ тий. Чи ирээд надад нэг зөвлөгөө өгөх гэж энд сая нэг хүн асуусан юм. Би лайф хийж байгаа байхгүй юу? Барин 400 үзэж байна. Сэтгэл зүйчэр сурахад юу ч хэлвэ? Сэтгэл зүйчэр сурахад тий на шиг хүр дээр за. Сэтгэл зүйчэр сурахад юу ч хэлвэ? Энгийн нэг хоёр хүн үгэлбрээр юу бодох хэвээр. Өөрийн сэтгэл зүйг яаж илүү бий дэ ангаад хэлчих вэ? Өөрийнхөө сэтгэл зүйг яаж эдгэдэг ангаад гэнгээр тэр нь аньх уучвал. Тий яг яаж илэрхийлэх вэ тий? Яг зөв. Иклэ Окей, сайн зөвлгөө шүү заяа. За болцсон. Баярлалаа. Утқу бас бидний зөкслөө юу гэдэг фильтр гарч байгаа шээ. Энд манай фильтр хийж байгаа юм байна те. Тий. Цаа. Би хилцэн шүү. Одоо чи ингээ гарахгүй бол ойно гоо. Тий. Долоо сарын 5-наас өмн гарна гэсэн. Цаа. Бай бай. Гучихарэ, гучиг штэга. Өөр өөр юу яцгаан. Алуу, коммон асуултар бөмбөгдөж. Яс өөрхийн хүн бүр асуугаад хилж өгч шээ харилцах байхгүйх үгүй ээ харилцахч ил энэ платформ чинь байгаа шүү дээ тий би ер нь тэрг ойлгодог шүү дээ ингээд худлаа ингээд олон тагчтай болохоор одоолоо чимээг болоод мессежс сэндэд ихэлдэг наа би энэ харилцахч ил байгаа шьд гол зорилго бол номэс багт орох суралцаад явж болох уу заавал борлуулагч болохгүйгээр хараа борлуулт гэдэг буруу ойлголт байна борлуулт гэнгээ хаалгад чадлаасан байноу та энийг авах гэж ирнэ гэж ойлж байна ноо борлуулт 21 дөрөвөн зуун тэгж их гэдэг болцсон багхгүй тэр энийг нэг л гүнзгий ярддаг том сэдв байгаана. Ямар ч юм борлуулт бол нэг тийм дээ өөрөө нэр үндийг унгаалаа араас нь гүй өйл ойлгооч ямаг ингээд үнлээч тийм биш тийм тэгж хийх юм бол угаас хийж чадах чгүй. А хоёлоо нэг мэтгэлцэхүү төгөөг инэ. Профайл пик байхгүй нэрний хаар төрсэн он сар өдрөө бичдэг үнтэй мэтгэлцэхгүй э. Ее бөө. А англ хэл яаж хурд хурд үнтэй сурах вэ? Англ хэлө амдиртлахаа ягруу орол найзуудыг англиээр ярддаг хүмүүсийг сонгоо шүтдөг хүмүүс англиар ярддаг хүмүүс болго тэ мөрөдлө дагах мөрөдлө дагах голч амдэрл хэрэгтэй мэрэглэл сонгох зүв үу за ёсто буруу үзгээс асууж인다 чи амдэрл хэрэгтэй мэрэглэл сонголоо гэж бодсон ч таа Тэгээд яг яхин чи хүнд үед яаж давхчих вэ ч том сэтгэлч юмш хүч байхгүй шүү д чи хизэж давж дийлэхгүй шүү чи мөрөдлө сонгох юм бол ч мөнгө байхгүйсэн ч гэсэн чи даваал яваад таа мөрөдл төрөл дэвлэрч бүх юм яа хийн штэ мөрөдл чи шиний хизэж дуусахгүй бензин ч нөхгүй Есүс өхөх гэж байгаа хүмүүстэд юу гэж илмэрвэн үү аа Есүс нэг Яг оо яш чухал юм шиг одоохондоо ч юм санагчаагч ойлгож байгаа. Гэтэ наачаан зүгээр амдэрлийч нэг гэсний жижигхэн хэсэг юм зоо. Тэгэхээр жоохон том хар яэшээр амдэрэл дуусчихгүй, сайн ч үгч болол мооч ч гэж болол н асуудал байхгүй. Гэтэ чи бүх юм өгөхөн чухал. Аа тэгээд жоохон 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 зангархтаа баавраа ялта. Би тэн юм жижиг юм яриад байлаа тээ. Нигэл жижигхэн шалгалчтай. Амдэрлийч шийдэх гэдэг юм шиг санагчааж магадгүй. Гэтэ наача амдэрлийч шийдэхгүй юмли. Амдэрлийч чиний хандлах шийдэн, чиний мөрөөдөл шийдэн аа чи а uh, хэр өөртөө зарчимтай ханддаг чинь шийдэн хэр хүнтэй харилцаж чаддаг байдал чинь шийдэн тэ олон юмнууд амдирдлий чинь их суурь юм чинь бүрдүүлж их их өнөмшөл чинь шийдэн тэрнээсвээ яш бүр нэх амир тийм топ priority биш байхгүй номер 1 бичигдэг зүйл тэгэхээр нэх амир бити өөртөө хүн дээр хандаад амин амийн хорлцоороо заа мөөхвөл а хүмүүс өөрийн чинь чадахгүй гэ басаад байвал яаж ихтгэн зүгөө хүчтэй ойлгох бай Бити сонс а чадахгүй гэд басч л яг а юурэс дидрэс нөлөө авч чи ажил хийх юм бол чи аймар буруу мотивац авдаг байгаа хөөхгүй хүнд баталж харуулахын төлөө. Тэгэхгүй аль болох өөрөө хүсэж байгаа учраас өөрөө мөрөж байгаа учраас хийх нь амар ч юм. Тэгэхгүй хүнд л баталж харуулах гэж гүөх юм бол чи яах юм. Чамааг ингээд ээ чи өст хавтгаа битэн биш тэгэхэр чи хиймэл бүксээ илбүүлээд хиймэл хөх илбүүлэг гүөх юм уу те. Тэгэд о чи юм юм биш тэгэхэр хүнд л баталж харуулах гэж амьдрах юм бол чи эцсэнт тэгээд утгахгүй амьдралаар амьдсаргыл үхэн штэ. Онлайн шоп хийж иклүүл юунд анхаарах вэ? Ондоошл одо дэлгүүрүүд нэгчлээс Монголд Instagram дээр миний төрүүзон онлайн shop нээж юм e-commerce business байна гэж ярьжсан. Асуужулцаастай хэдэн мянгаар л нэгцсэн баг. Одоо юугаар ялгарах вэ гэдгийг л яригдана. Ондооч л яригдана. Ондооч чадахгүй бол чи энэ салбарт мөнгө хийж чадахгүй гэсэн. 17 настайдаа яаж мөнгө олох вэ? Онлайн shop ажиллуулж болж шээ. Тэгээ маркетингар сурж байгаа хүмүүстэд өгөх зөвлөгөө. Эхлээд маркетингар сураад явх гэж байгаа бол тэгэхээр digital marketing руу юу н ороод одоо бүх юм digital болчихлоо шээ. Энэ рүү орох гэж байгаа бол эхлээд өөрөө followers-оо өсгөч. Эхлээд өөрөө хүмүүст үнцний нийлүүлж сурчээж өөрөө фоловерстай болоод өөрөө лайк авч чаддаг болчоод дараа нь бизнесийн байгууллагуудын лайкийг нь өсгөж өгүнэ гэхдээ том том юм дэрсэн дэр. Яг тэр хараа маркетингар сурц сурчээд өөрөө ч маркетинг хийж чадахгүй хүмүүсээр би гайхаад байдаг юм. Өөрөө зарч чадахгүй чи яаж юм зархаад байгаа юм том өөр байгууллагыг? Өөр хүн юм яаж зархаж байгаа юм? Тэр их худлаа амлаад хэрэггүй өөрөөсөө гисэн дэр те би энэ згэх гэж байгаа хүмүүс зөвлгөө гэж бизнес эхлэх гэж байгаа бол эхлээд аа суур жоох эдийн засгийн жоох ойлголттой байх хэрэгтэй. Юу нэг Монголд яг юу болоод байгаа, нүрсний үнэ яг яач чад байгаа, манай экспорт ургац хад хэдэг өнч чад байгаа, төв хөргийн инфляци хэдэг байгаа, бодлогын хүү хэдэг байгаа. Юу нэг жоох тон моорн хараад аль зөв зэлдэр дэрэлт дүсгэдэг байгаа. Коронавирус хаашаа яваад байгаа. Юу нэг жоох тон моорн хар чийж би альруу н орол яг урт хугацаанд ашиг байгаа м би гэдэг амир харах нь зөв. Яг би чинь ч цэвэр статистик дээр л яваж штэ дэр чинь. Өө K-pop-с хамтдаг залуучуудын юмроо юм оролж ирэл ингэж зардах бах. Окей, яг хідэн юм байна. Яг хідэн potential, тэг хадталтаж авах хүмүүс байна. Яг энийга тоогоо гаргаж ирэх байл aim хийсэн бахгүй. Нарийн мэрэгжил бол эзэмших хэрэгтэй шүү дээ. Нарийн мэрэгжил эзэмших болон чөлөөтэй нарийн мэрэгжил эзэмших болон бүдүү мэрэгжил эзэмших болон чи хүснэлийн эзэмшиж болно шүү дээ. Хүн болгоо өөр шүү дээ. Хүн болгоо бизнесч болох хальцтай, хүн болгоо forex trader болох хальцтай, хүн болгоо яг тийм борлуулалт их хальцтай, хүн болгоо бизнес руу орох хальцтай. Шуудсан Монгол таваад үзсэн шүү дээ. Монгол 1 сая хүн хөдөлмөр эрхэлдэг гэж байгаа. Яг одоогийн байдлаар итэхтэйгээр 1 сая хүн хөдөлмөр эрхэлж байгаа. Эдгээр донд 108.8 сая аж ахуй нэгж байна гэж бодоод үзгүй юу. 1 бизнесч гэх юм. Тэгэд энэ чи үе үеэс хамаараад өөр өөр. Тэр бодод зэрэг бүх хүн тий заавал бизнес рүүч орох халба тааж нарийн мэрэлж орох, бүдүүн мэрэлж орох биш. Зүгээр л өөрийнхөө дуртай юм аа л яа. Марашүглөө 6 цагаас суулцیں۔ Нэр энийг үзэж байгаа 427 xmlns марашүглөө 6 цагаас хүрээд ирээч. Үнэхээр хошортой юм бол. Унц зэцрэлт хөрэлэнд гүй да. Яаж нусаацартаа наах нөө харцгаая. Яаж 4 км гүйгээд бор бахардаж унах нөө харцгаая. Би этсэн барин дээр нь зогсож ий. Тэгээд эрэх холгонч би алгадчиха те. Цохоод урам зэрэг өгөө яваа. Намттай гүй өглөө уух ус авч ирээ би стори руу орулсан байгаа. Зүр хит нас тачсаамаг го гүйж ирж болно. Гэр бүлэрээ гүйж болно. Имээ өөтөг гүйж болно. Нааваач таа гүйж болно. Салсан экстраа гүйж болно те. Бүх хүний дагуулаа хүрээдтер. Тэгээд бөөндэй хамтдаа гүцгээе. Яг л ихэр ирүүл байх хэрэгтэй шүү д Welcome хүүхдүүд ээ хамтдаа гүйелтэ надад нэг өөхий чин шатаая л та идэлхэ идэлхэ одоо эцэд дууссам юм болио л доо. Тэгэхээр өөртөө амдэрлүү анхаар л та одоо өөртөөсөө эхлэх л та энэ ч оөрслөлтик те хүмүүсээ та наар битэ 16 настаудаа зөвлөгөө өгөөч гэж байгаач хэн болгонд адилхан шүү те өөрөө л хичээгээд явж байхад сайн тиймээс битгий жижиг асуулт цсаагаа дай найзуудаа юу нэг насаар хүнийг хуваагаад бол нэг хэрэггүй бах та. Facebook-ыг Монголд орж ирэх боломжтой боломжтой шүү. Гол нэг л code-руу яг үндсэн нөгөө боловссог хүчнээ б а платформ бизнесүүд бүгдээр л орж ирж ирэх гэсэн санал хүсэлт явуулж байгаа талаа би зөндөө сонсчихсон. Мэдтэй юм уу гэтээ маркетингар сурмаар н яах вэ? Одоо 12 дугаар инг. а миткобек маркетингар сурахдаа ямар мэдрэгчлэр шалгалт өгдгэн сайн мэдгүй лэн тийеш дээр тэр. Гэтэ тэгээд чи яг үнэхээр сурмаар байгаа л тийе ю шарт нь тэр ингэ л өхөс өр арга байхгүй шүү дээ. э чаав дургуун мэдрэгчлэр сурах гээд байгаа тэг хэр би яах өстой вэ? а дургуун мэдрэгчлэр сураад хэрэггүй шүү. Би ганцхан зүйл чи хизээч дургуун мэдрэгчлэр би тийс сурах Яг чигэн жилийн 4 сая төгрөг төлнө, анжиргааны зардал төлнө. Чи тэгээд 4 жил сураад 25 сая, 30 сая төгрөг юуны төлө зарцуулахын тэр мөрөглслэр ажиллахгүй юм бол хоёрын оронт тийж аав яж хэ мөнгө битий үрэж, аав яж хэ хэлэхгүй бай. Энэ буруу хөрөнгө оруулалт таа ааваа ээжэ. Би энэ салбарач юм биш ээ. Надраа хөрөнгө оруулалт хийчих жол return of investment бодооч. Надад 25 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийвэл эн чирээд 250 сая төгрөг болох ч таа юм биш юм биш үү. Тим учраас энэ салбарач би юу гэсэн явахгүй таний олохгүй байгаа ток чин олохгүй байгаа хурхгаад байгаа амжилт чин би ойлгож байна гэхдээ энд үгтэл байхгүй байгаа учраас 50 салбарлуу хөнгө оролт их энэ буруу хөнгө оролт юм агааж дээлхгүй чи зэрэг бизнес класс ирж штэ тэг галтгоонд осууж байгаа агааж дээлх ингээ хоол унтны цаа сууж байгаа юм хэрэггүй юм та i8 яагаад аваагүй юм бэ bmw i8 уу гэсэн монгол ганцхан байгаа авамаар байсан дий дараа нэг хүн авсан басна яагаад аваагүй их хэр үнсэн шалтгаан монгол дид бүтсэн нөгөө ч аагүй bmw bavari motors дээр очиход цахилгаан машиныг компютер шинжилгээ хийж чадахгүй ямар нэг юм өвдрлээ гэхэд ямар ч аншлор юу ч хийчихэд такгүй. Тэгээ нэг л өдрөх юм бол мүзий үзөр болно гэсэн. Хинч засчих чадахгүй. Монгол засчихдаг нэг ч хүн байхгүй. Дэрэс нэмээд тэр чин цахилгаан мотортой мотортой цахилгаан нэг юу байгаа? А аккумулятортай. Тэгсэн чи би эмв W-ийнхэн үндсэн аккумулятор солио хийсэн соххой. Тэгээ солилцэн байгаа ч чин хоорондоо химжигч байхгүй. Химжигч байхгүй болохоор ямар нэгэн доголдол гарахд энэ машиныг асаач чадахгүй. Тэр хэрэг нь бяав. Орон гараа ингэц сууз яадын болог нэ. Яг хоо яг юм нэг юм хаалтас сэтгэлгээд хүмүүс ойлгохгүй л тээ тим ком нянда яана. Knowledge краша өөртөө хэрхэн татах вэ? Аа, краша өөртөө хэрхэн татах вэ? Окей, за би зөвлөх код үзье зая. Би чи яаж краша татдаг бөлөө? Татлаа. Аа, краша өөртөө хэрхэн татах вэ? Арас нэг битэгүү. Арас нь битэгүү. Өөрөө үнцэнтэй байна. Аа, өөрөө үнцэнтэй байж босдык татна уу гэсэн. Тэгэхээр өөрөө ч араас ньгүй гэх юм бол ч үнцний альтчих байхгүй. Тэгэд дэрэс нь ямар нэгэн тим тээ огтлолцох интерес нэг сонирхол гаргаж ирэх хэрэгтэй. Крош татахын тулд. Тэгээ тэрэн дээр ямар нэгэн байдлаар санал болгож чадах те үн цэнтэй зүйл ч юм байх хэрэгтэй. Тгийч чадах юм бол магдаг тэрүүгчэн дамжуулаад чамтай танилцаад холбоос үүсээ харилцаа үүслэе. Харилцаа үслэний дараа тэгээд би дараагийнхнууд нь бол гайгүй л хөөтэй те. 12 оо за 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 гаднаас бүжигч авчирдаг байхад их гой байжээ. Одоо дахиад бүжигч авчирах уу? Ирэлт байхгүй байноу. Ирэлтиг бол үүсгэж штэ. Ирэлт бол би мэдгүй би бол ямар салбарлуу орно уу гэсэн ирэлтийг үүсгэж чад, үүсгэ Аа um, гол нь бүжгийн ертөнцийн хүмүүс төр одоо хил хаацсан байна. Дараагийн 3-5 жилдэ коронот байна. Тэгэхэр чи яг бүжчид яаж авчрах вэ? Яг Тэр Америкч суу. Дэрэс нэмээд яг active community яг одоо идэвхтэй байгаа community бололгүй 116 данст төдлөгч. Тэгэхэр энийг урт хугацаанд яаж барих ву? Дараагийн лидерүүд бэлтэхүү. Магадгүй нэг бүжчид авчрахад бид нэр яаж тасралтгүй тэр үнээ сургалт нь 100-аас 150 хүс сууд их тэр community-г амьд байлгах уу гэдгэн ч жол болсой бүжчид авчрах нь бол нэг юм жол шалтай. Бүжчид авчсан дараагийн зүйл 30 ос дэж настай хүмүүс зөвлгөөгөрөө. Okay, Окей, 30 ос дэж настай энийг үзэж байгаа хүн байгавал насаа бодхоо бойл одоо нас. Наач наач тэ төрсэн он сар өдрөөс ч хааш регистрийн дугаараас ч хааж бодож байгаа наас. Хүн чинь бас биологийн нас гэж байна. Одоо биологийн насаа бод. Ирүүл залуу байх гэж бодо. Биологийн нас чинь яг 16, 18, 19, 20, 21 тэ байвал бас болж штэ. Нүд ихний юу гэхээр 3 дахь юу гэхээр сэтгэлгээний насаа бодоод унас. Сэтгэлгээний нас чинь үргэлжил яг Z үеинтэй хамт байх хэрэгтэй, Y үеинтэй хамт байх хэрэгтэй. Тэр хакир технологи хөгжөөд өнөрлөг шин юм гараад байна. Өнөөдөр Tesla тий хамгийн өндөр үнэлэгдсэн компани болчлоо. Хятад тас шинэ инфлюэнза вирусын шин дэг хааны дэг хааны юм гарч ирж байна. Аа өөр юу вэ? Шин шинэ мэдүн зүндо гарч ирж байна. Тэгэхээр яг ийм их мэдээлүүд дээ ойрхон байгаа Z үетэй ойрхон байгаа. Сэтгэлгээнийхээ нас залуу байх хэрэгтэй. 30 нас дэж нэг хана дээр орох гэж бодож байна. Яг юм хэлчих дээмөө. Тэгэх юм уу? Би бас цаг гэдэг юм. Тэгэхдээ А энэ бол миний Lamborghini гинэ. А Tileop is галцны нөхөр штэ. Tileop is сүйт үгаса бүрд одоо залгиж эхэлж байгаа штэ. Нэг digitization дээр суурилсан зөндөө бизнесүүд хийдик учраас дампуурж байгаа бизнесүүд хямдхан дөрөөр хөдөлж байгаад хөрвүүлж байгаа учраас нөхөр бол амарли мэйж байгаа. Баян дасгал хөдөлгөөний ихгүй high end-ийг хутлаа сонэж гүж яадаг байна гинэ. Баян дасгал хөдөлгөөний хийдээ штэ. Юу ярьж байгаа юм бэ? Гол нөхөн хараа шууд шууд 100 кг-аар шахадаггүй байхгүй. Хүн баг багаар хөдөлж эхэлдэг байхгүй. Чэ залуучуудын төв шинг ханаг Эхдээмс сольх хэрэгтэй. Хүмүүс юу хэрэгтэй байгааг aim sour. Тэгэхээр эрэлтийг тодорхойлж заа дараа нийлүүлтэйдэй дэг байхгүй. Хүмүүс ихлэд 7-аас 1 удаа гүйж ирэх хэрэгтэй. Дараа 2 удаа гэдэг. Дараа нь фитнес явх нь чухал юм байна гэж бодсон. Дараа нь тэр хүмүүс чинь тогтмол хөдөлгөөнт бол. Би сүүлийн 13 жил өдр болгон 5-аас 8 цагийн бэлтгэл хийж байгаа. Бүжигдээр те тасралтгүй. Байнга тогтмол хөдөлгөөнт төд. Тэгэхээр би я чиний гаргаж байгаа аргументиг бол жоог жоо ойлгохгүй л байна. Англи хэл хурдан яд сурах бай, хурдан сурхас хэдвэ чанартай зуйрэ таасира тал нутгийн зодолшоо заяа тавьт амжилт хүсье баярлаа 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 их суралцж байгаад өөр зориг зориг тавиад хайцсан хүмүүс чи оройтойд биштэй хайран 2 3 жил гээд байх юм бүр яха мэдтгүй гинэ аа хара бусата өөрийгөө биеийг хэрцүүл цаг хугацааны хувьд тэгж хэрцүүлэх юм бол үргэлж өөрийгөө үгүйсхээ хөххгүй харин өөртөө байга зүйлдэд талархаж сурах хэрэгтэй гэхлэд өнөөдөр өмсөх хувцсаа одык тийв өмсг хувцтай байгаа да идэх хоолтай байгаа да амьд байгаа да амьсгалж байгаа да их л талархаж суржиж өнөөдрийн байгаа үнцгүүдээс би яаж өөрийгөө зүв олох вэ гэдэг хүн болгоны цаг албар өөр гэдэг үнцгээс харах хэрэгтэй байхгүй. Тэгэхгүй хүнтэй өөрийгөө харьцуулод өөртөө байхгүй байгаа зүйлийг химжээд ах юм бол чиний харх үнцэг чинь амар асуудал аа нэгс. Харх үнцэг чинь байгаа үнцэн асуудал хаанаас тавигдсан гэж гэр бүлийн чинь сууриас гэр бүлийн чинь харх үнцэг өргөлж тим байдаг учраас хүүхдүүдний айдлах нь тим болчдөг байхгүй. Тэгэхээр би өөртөө буянцгийг хишиг үргэлж яг иймэрхүү одоо яг өөр чинь бичиж байгаа шиг иймэрхүү хандлагтай болгомооргүй бол өнөөдөрс эхлээд талархаж эхэл өдөр болгоом өглөө болгоом басууд 3 зүйл талархаж эхэл яагаад юу гэдэг юм яагаад их төвчтэй байх хэрэгтэй гэдэг сурч тэндээс гарч ирэх хэрэгтэй тийм иймиг habit-ийг заавал хэвшүүлэх ёстой тэгхгүй бол уус хийж амжилтнд хүрэхгүй шүү дээ энэ нэг нэг нарийн бүдүү мэрэгжил ярьсан үл бахны ёо үйл хий дүү гарааны бизнесийн талаар мэдээлүүдийг хаанаас авч болох вэ гугл руу ороод болох шүү дээ startup facts гэж хайх гадардаг шүү борлуулт хийх юм хийхвээ борлуулт хийх талаар гүнзгий ярил их юм зүйл хөхдөнэ дараа тухтаар яа ондоошн гэдэг нь бустаас өөр зүйл сэтгэхийг хэлэх үү сэтгэх вэж болоно харагдах вэж болоно мэдрэгдэх вэж болоно зөвхөн бустаас ямар нэгэн байдлаар чи ялгарах хэрэгтэй л гэсэн үг long distance relationship төр яаж хичээвэл цаашдаа хамт байх бэ за я битэр шиг үү за я битэр сүүлийн одоо 3 жил хамт байгаа мөртлөө те битэри хамт өнгөрөөсөн хугацаа чи юу вэ 5 6 хоног сар 6 7 хоног сар гэхдээ үлдсэн бүх хугацаанд нь дандаа зайтай байсан long distance relationship за я битэр миний ал кор value тө дотоод үнцийг бүгдийг огтлолцсон байдаг байхгүй бид тэрийг нэг зүйлийг зориддаг яг адилхан амьдралын үнцэнтэй адилхан хэмжүүртэй хүмүүс учраас бид тэрийг энэ гувраар огтлолцсон учраас урт хугацаанд бид тэөр хамт байдаг ба алсын хараатай бид тэөр үргэлжтэгсэв бид тэөр хамтдаа гэр бүлийн хүсгэн ирээдүйд том зүйл хийж бүтээх гэдэг хараатай байдаг учраас бид тэөр юм жижиг жижиг шалтар болтар юм ерөөсө дундаа ярддаггүй байхгүй тийм дээрээс бид тэөрт өөр юм ямарч тем сонголт байхгүй ч гэсэн өөр юм ямарч хүүхэн шуухан залуу эрэгтэй болцоо молцоо я та нар огоос миний ярьдгийг юм хараад би амдрал дээр яаж ханчин тэгэл бодоод үзгүй дэ угс ойлгомжтой ш tilt хөдлөл тэг шүдэй өөр юм хтеп юм уу харахгүй шүдэй гэр бүлийн хүмүүс минь алсын хараанаас доогуур юм ярээд бороо зүйлэр намайг хориглоод байвал хүрээлэлээ яаж зохиох вэ гэр бүлийнхаа хүрээлэлдээ солино гэж бол байхгүй аав ажаа ууснуу гэж бол байхгүй аав аж та ойлгох гэж л үзсэн дээр байх яаж инстаграмоо хөгжүүлж followers та өсгөх вэ за одоо инстаграмын ертөнцолоод эд буцсалж ирж байгаа да турун зу таун зу мянган хэрэглэгч Монголд ороод ирцэн байгаа. Одоо фоловерсөс өсөх нь гэдэг бол анх нэг 200 сая мянга хэрэгжтэйсэн. Тэгээ уука гэж 200 мянга даагчтай байсан. Бусдуудын 100 мянга хүрхүү даагчтайсэн үеэс бол хамаагүй өндөр өрсөлттэй болсон. TikTok одоо бол гайгүй байгаа. Гэхдээ TikTok руу явандаа яг Instagram шиг болчихсон. Өрсөлттэй амир өндөр болчихсон. Тэгэхээр төрүүлж орсны ялдаг байхгүй. Энийг югддаг байх хэрэг Zero sum game гэж. Zero sum game тоглоомын дүрмээр social media өвдөг учраас хин төрүүлж орсны юу нь бол илээ ашигтайдаг. Тэгэхээр яг одоо ийм амир өндөр өрсөлтөн үүссэн нөхцөлд бол ондоочлоор л гарч ирж цэвэр. Хений ч нийлүүлээгүү цоо эпиторик супер маркет альфа та контентууд Монгол гэж анх гарч ирдэг шээ анх нөгөө шингрило резиденс ордог шээ анх инфлюенсер гэж ярьсан шээ анх яг офц ums шээ чи анхдагч байж чадахгүй бол чи альфа бичл бол тэгэл чи энэ социал меди ертөнцөд чамаа хинч фокуслахгүй шээ чамтай яг ингээд хийх юм чамаг яг лайк тарах юм чамаг яг араас ч андах юм тэгээд хэцүү баггүй тэгэр өрүүл чинлэг байх нээрч бол хара та над мага харах юм бол би яга сүлий влого болчих өөрөө нүдраа анхаарад нөхө би өөрөө дараагийн төвшөндө гарах гэж хичээж байгаа бохгүй ингээд хичээж ээж өөр л го хөрөнгө өрөлт Фокин төгöt чи яач аав те юу болц юм бэ? Бөм. Тэгээ тийч энэ дахиад дараагийн том юм руу зөрж аварч байгаа шүү дээ. Статистик мэргэлээр сурж байгаа гой мэрэжл baina. Lambo авнол гэдэс хизээ авах юм бэ гинэ. Lambo шүү дээ. Бос жоохон бодхо бодхоорл машин байла л да. Би нилээ судалж үзсэн л да. А яг л Lambo бол Монголд нэг 500с 550 саяд бол ороод ирч байгаа чинь 16 17 оны Hurricane ч юм уу те. Сүүлийн Evo дээр бүр өөр загварууд нь бол бүр үнтэй орж ирэх байх. Гэтэ зүгээр энгийн Hurricane-с хэлэх юм бол нэг 500 саяд бол хангалттай. Тэгэхэр ч нэг G G G class онд байгаа юм шиг апчатаар хүмүүс бол бүгд авч чадгалхгүй Монголд Lamborghini. Гэтэ ганц юм ягаад Монголд Lamborghini өндөргүй юм. Нийт зам амирхцүү. Хоёрт зам доросоо хаалгалттай биш. Тэр өвөл халтираа уулгатай гэсэн. Энэ олон 640 морины хүчтэй 540 70 морины хүчтэй энэ машинууд ч өөрөө тгийж их хүчтэй мотортой явж байгаа юм чинь тэг юу тийм хаацлаход тэрхий иргээд иклээ шүү дээ өвөл бол тэгээ дэрэсн супер машин ч өөр өвллийн дугуй гэдэггүй байхгүй өвллийн дугуй байхгүй зөвхөн 100-ын цагаагаар цороолугцсан тэгэхээр ямар авах вэ дэрэсн нэмээд Монголд байгаа бүх супер машинуудын угааса гэрэл нас цайв ябж байгаа яаг тэр бензин голод гэдэг байхгүй Монголын бензин ч өөр хөлттэй байдаг тэгэхээр хөлттэй байдг гэж би сонссон шүү би яг баттай хэлж мэдэхгүй юм тэгт ямар ч юмсэн бүх ламбонууд их авчлаа те гэрэл нас цайв ябж байгаа тэгэхээр яг ламбо өмнө гэдэггүй өөр яг 2 investment toバターд тууц меринг гонцгийн судлаад мэдлэгтэй болоод ирэхээр салбараа ухаад ирэхээр ингээд яг чи энийг авах нь зүү хөрөнгө оруулалт мөн үү гэдэг ухаад ирж байгааахгүй тэрнээс зөв хүмүүс таалагдгийг жаруул яаж солирж галзуурж болж л байна л та тий зүгээр л таарлцсан машин авчунаал хүмүүс ингээд флексрэл ингээд ингэж болж л өнх тий what's the point of it яг яг тигийж яг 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 ямар үртэн байгаа юм цян postcss хүмүүс юу гигч хэлсэн тоохоо болсон цагт иргэчлөний дээд хязгаарыг хүрнэ гэсэн үг э ааха Аа та бүжгэлж байгаа юу? Хай яоч бүжгэлж байгаа. Шанхай эсвэл Сөүл эсвэл Америк аль нь сайн боловсрол олох ба аль салбараас хамаарах вэ? Сэтгэл зүгөө үдирдэж сурах тал дээр зөвлөгөө өгөөч ээ. Мэдлэгтэй бол тэг юм болж сэтгэл зүгөө үдирдэж чадна. Сэтгэл мэдрэмжээд авч чадна. Мэдрэмжээ үдирдэж чаддаг хүн л үдирдэх ч болов шүү дээ. 6-аас хэд хүртэл цэ төрлэн дээр байх вэ? 7-3 хүртэл байна аа. Аа Бостэд бизнесээ танилцуулахар өөөдөөс үл толсон байдлаар дургуутсан хүмүүстэй яаж ярилцах хэрэгтэй? Өөрөө дээрээс орж ирэ Wow, you know everything bro. Midkuno, midkunz undog shtei. Marketing gar нийгэм angel hill matter uguun shuu. Za en yu bol ekchu hoorondo bur. Ööri ya mart sonirgsan miregjelgu mörödölgü bolohor aavijin kha züvslneig dagakh zuu ugu. Aa ekhled ekhled öörö sodolhui. Ööriin kho giren dalguurii. Öörö ekhled yima khi, öörö sodolgaa khi. Bi öörö khim be gidege olj med. Tigjjes daraan daraa dara gii khamruu gor shuu. Öör khüni yu gi sonso shuu их сургуульд сурсан одоогийн үед зөв үү эсвэл илүү хурдтай өгөөжтэй зөвлөлд сурсан зөв үү жишээ нь сургуульт интэрт яа наач тест амар том сэтэв хаанаас нь хэлэхгүй яах вэ хилчүүл аллуулчих байдаа нийгэм дээр а та нар үс мэдчихэ штэ өөртөө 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 судалгаа гайх үзэхгүй те айнэм төгөргөөр хийд гэж хэлсэн бэ 220 сая м оюуснуу 200 хэд байла 200 итэлсэн сангад даах маргааш гүйсэн хүмүүс сторигарэ тэгэлгүй яах вэ а Ягад хотлоон өнес сүнэгаад идэв юм бая. Хай энийг сүнэгаад хай энийг күүгэл. Энийт ТМКЦГ гэж бүр үнэхэр буруу үйл төр болсон нэг төр өнөө шалдан байж байгаа нэг Profile pick. Ара ягад сүнэдэг үөх хэрэг ингэ ч байгаа байхгүй. Дасгал хөдөлгөөн их нь ягад чухал үөх хэрэг. Энд нэгт бодис солилцооч сайжралдаг байхгүй. Цусны эргэлт чинь сайжрал. Цусны эргэлт чинь сайжирад ирэх үед тарих хүч хүчл төрч орно. Хүчл төрч орох үед яахаа хүн илүү creative бүтээлч болно юм л дээ нэгтгэний. Дээрэсн хүм фитнес хийж хөдөлгөхөд кортисол ялгарч байгаа те. Аа Ороо цусанд өөр юу ялгарч байна адреналин ялгарч байна давхар а хир хир үчи магадгүй хамт олонтойгоо гоё уур амьсгалтай байлч хамаа давхар серотоний ялгарч бол юм уу ч бас допамин допаминыс пост бухим илгарч ялгарчлах хөхгүй ядчихал тэгэхээр энэ олон дааваруд ч чиний бүх төв юмж өнөөдрийн чи инээрийг бие авч авж байгаа бол бүх юм чинь өдөлж штэ амар олон мэс надад тэг ил суудаа тэг чи байнгын яаж мотивацтай байд юм бэ гэж ихэд биологийн талаар судлаад үзтээ цус дотор ямар ямар дааваруд ялгардаг яаж өөрийгөө үргэлж хай перформанс байлгах юм чи мэдлэг шаарддаг штэ тэгэ трийг үнэхээр ойлгосон хүн бол чи байнгын дасгал хөдөлгөөнтэй байнгын ирч х явьж байгаа шьт ямар юмнууд ирэхтэй чинь энийг үзэж байгаа 528 өндөнд би 7 өнөгт 3 удаа тасралтгүй загас идэх хүн байга гэж бодохгүй лвэн яагаад гэж бид н 70 байхгүй юм чи тэгэхээр байхгүй юм чи тахид дорч омега 3 6 9 дутагч байгаа гэсэн үг шл энийг бодож үзснө ха ха байхгүй а өөр эсвэл юу вэ өдөрт хүн дундчаар 400-аас 500 г жим сэжчих хэвстэ тэгжээч хүн файтер нөтринд авч дэн файтер нтринд л бодож үзэм бэ нө байхгүй ха ха тийч бинт дотор юу дутагч байгаа гэсэн чи яга ичвчхүү залахуу байгаа чи яга унжигаадаг байгаа чи идэри бидэр бод учраас судалгаатай байх хэрэгтэй байхгүй факт статистик гугл уух википедиа за википедиа уухынчаас ерөөх юмнууд бит байнгын уух нь ч юм ер нь бол талхиал цэвэр одоо юмтай дарамталж хүчрхийлж зовоон шүдэй хандлах хийдэж гэнэ гэж гоё л ээ дээрэс нь hard work and respect баярлаа how much do you make per month be honest гэж ян ам цааж гараа баримжаагар би баримжаагар хэлээтэй заяа ямар ч бас 116-аас тодорхой орж ирж гэнэ хууны хөгжлийн лекцүүдээс орж ирж байна. а youtube одоохонд илк байгаа. инстаграмаас постудаа л орж иржулж байна. орж иржулж байна. юм. ер нь 10-аас 20,000 доллар хангалттай ямар ч байсан одоогийн байдлаар бол ямар ч байсан 20,000 доллар гэхдээ энд ерөөсө миний үг дийм босгож байгаа хөрөнгөд тооцохдох байгаа шүү. хөрөнгөд маань бодогдоод. хөрөнгөд маань нэмээд ороод ирэх юм бол бүр том болно. эзэмшэж байгаа хөрөнгөнүүд орж ирэл бүр том болно. пасив орлого тооцоолох үөр бас танд хөрөнгө үзэн байгаа. Яг ихэ араа. Яг өнөөдөр кашер орж иж байгаа мөнгөчний хэмээр чухал биш ч яг нэг cash flow үүлдэрлж байгаа asset ч чухал гэхгүй ард нь байгаа. Хөрөнгө. Чи бод л дөө. Би дөрөв төр бом төрний үйлөдлөх хөрөнгө эзэмшдэг байлаа гэхэд надад сард орж ирэх password лог мөн нэг хуфтанд тэнцэнэ гэж бодогор 40 сая төр password логор орж ирнэ шүү дээ. Тэгэхээр дөрөв төр бомын үйлөдлөг хөрөнгө эзэмшиж байгаа юу. Юуны ол эзэмшиж байгаа. Гэхдээ тэр би өөрөө хөрөнгө гэж бодохгүй л юм л да. А Яг эсет та бүцхэн бол амар том юм уу зөндөө ярьж байна. Гэтэ яг цэвэр кашер гэж уудах юм бол тийм. Гэтэ каш нэг чухал биш юм уу? Яг каша чи буцаагаар айсд болгож явах чухал юм уу? Тэгэхээр яг хүмүүс яг юм зөвөр цэвэр үнцгэс тээ яг чам бэлэн мөнгө хитэн дээр ордж ирдэ. Яг чамд цагийн орлого чи цага цага хитэр үнэлт тийм наа, чи тэр амар чухал штэ. Чи хэр их айсд эзэмсэж байгаа чин чухал юм уу? Хэр чамд пасив орлого байга чин чухал. Итгэхгүй байдлаар үгцэн чигсэн чам орж ирэх мөнгө. Үү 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 яг тийм үв зал хитэн тэр бумын хөрөнгө байгаа хөрөнгө prinsв билен мөнгө cash чинь зүгээр нэг ходоод өвдлөө батг гарлаа гэдэгтэй адилхан зүйл шиг наатли үнцгэв штт билен мөнгө нэг юмч хулв штт мөнгөө хэрхэн зүв зарцуулах вэ хөрөнгө оруулалт болго буцаагаа мөнгөө тэрх руугаа ихэндэ бол ихэндэ бол тэрх руугаа их хэрэгтэй ном сайн авч үз ном надад үзтин гэхдээ ном надад чич зүгээр л ингээл 1520 мк гэж бас тэгэл энийг уншиж явах чинь тэг зүгээр л ингээл бааж хахтаа л уншаад дуусчих чинь юм нэг жижиггүй нийт 100% номи коммент хиймстэдэ 200% номич нэг кофе ууж байгаа л уншаж суудаг болч байна. Тэгээ фонд нь ийм том бодтоо. Ийм том ном. Тэгээ нэг хүн ч нөөрэе минутанд хідэн уух ном шүү. Хідэн өр ном уух шүү. Судлаад үзгүй тэг чи цагт хідэн уух ном уух гэж бодоод үзлээ. Уусан гайг шүү. Өөрөө хөвгч үл хэл гэж бодож байгаа. За би коммент хийж ууш. Бүгд унших гал хичээг л энэ. Таны зүми уулсэнд яаж хамрагдах вэ? Надад та бизнес хамтрагч болж яаж хамрагддаг аа? Аа код гаргина тийс нэр нь уусан чи GNA зэг GNA зэг 52 49 34 гэсэн өөр их зургийг нь авахгүй э окей яриалаа димдөө юм уус чи яриалахаас өөр юм авахгүй хейтрс ойлгохыг хүсдэггүй ойлгодоггүй явсаар дуусна тэр хугацаанд хийж бүтээж сурч байгаа залуусыга үзэн ядаа үгээр идэж хинэгнийг унгаах гэж оролдоно гэж бодохоор л амжилт өгөө ааха Burnout-ийн талаар мэдээлүүлгээч. Компьютер халахаар унтарч тааж байгаад тэр шиг хүний төрх burnout болчихдгүй байхгүй заримдаа. Цэвэр адреналин ажилласаар гоод. Адреналин гэдэг нь ингэдэд deadline-тэй ингэх хэрэгтэй, ингэхтэй, ингэхтэй одоо юу ч өөрөө хүсээгүй үл уурш шалтгаанаа яагаад гэдгийг ойлгоогүйгээр хүн ямар нэг юм хийгээд хараад тэт burnout болчихдгүй байхгүй. А одоо үрдүн гарах байхдгэсэн бүтэемж тэг цаачдаг гэсэн. Чи компьютерт суугалаа өдөрт 8 цаг суун ямар ч бүтэемж байхгүй. Чи төлөвлөөлөл энэ мөрөдөл энэ хийх юм сангаа л ямар ч үр дүн гарахгүй. Тэгэхээр ингэ залуучууд тэр ч ихтэй бёрнаут болцсон үндсднэрээ бёрнаут болцсон юм бол тим уучраас эднэрд ямар нэг юм байдлаар энтэн хоб жив чухул байгаа, секс чухул байгаа, хошин шэг чухул байгаа юу вэ те, парич чухул байгаа, тамих чухул байгаа, арих чухул байгаа, хар тамих чухул байгаа зүгээргээд допамин хайгаадаг, серотонины нөхгөх гээд бёрнаут болцсны илэрэл л ихгүй дэн чи үндсдэн даяараа залуучууд нь бёрнаут болцсон. Серотони хайгаа олохгүй ш дуртай зүйлөө олж мэдчих чадахгүй, аав ажэн зүйлж өгч чадахгүй, ирч хүчтэй байх хэрэг ойлгохгүй. Бүр ийгэд унц нэрээ нэггүй миний артун мэдлэггүй гэсэн бол сүрнэ гэдэг чиньтэй тэр шиг ингээд бүр ингээд юу ч ойлгохгүй ингээд гацчих чагааг багхгүй тэр burn out болоод тэр хара миний зорж байгаа гол зүйл чилэн штэй залуучуудын burn out-аас нь гаргамаар байна залуучууд их чвчтэй амдруулмаар байна зорьлготой ойлгомаар байна залуу нас ч дуслаа штэй 30 хүрлээ штэ, штэй 30 хүрч үл чидгээ ширхэж чинь штэй өгшө одоо хөдлөөд босоод будаа олгоод юм судлаад тарих руугаа хөнгөрөлт хийгээд мөнгөний талаар ойлголттой болоод хүүхдэ юу үлдээх гээд байгаа юу зориод байгаа ер нь байгуулах гэдэг чи яаж юу гэдэг хамт олон гэдэг чи юу гэдэг менежмент гэж үе засаглын хэдин төв шин байдгийг цагийн менежментийн дөрвөн техлик гэж үе санхүүгийн дөрвөн техлик гэж үе тий юу гэдэг нь үн цэний харилцаа гэж үе мөнгө чи яаж хадгалах хэвээр яаж үржүүлэх хэвээр мөнгө үржүүлэх гэдэг зөрөн юу гэдэг Монголын хүн амын 76% цалингаас цалингаар орно амдэрч дансда ямарч мөнгө алга дансны хадгаламж гэж байхгүй улс төрийн хүмүүсийн 98% нь хадгаламж нь зөвхөн мөнгө хадгалах гарах дөхөх тийм үгүй нэг зүгээр сугаал ховжив ингээл ухаал тэгэл нөгөө том том дагаж та хүмүүс төрөд н ороод ингээл за энэ хүнний гайгүй үнсэн тийм өгч нүг гэж яваад барахаар нөгөө тийм ахын ирвэлэнийн стори гэдэд энэ тэд хаал хийж дэн лгэнийг үйдж дэн лгэнийн ийм юм ингээл нэг common guys яг бидний гээ баягалах юм бол энэ ч одоо хэзээ уртл ингэж байх юм би үхлээ штэ дууслаа штэ амдрах цаг хүчэн дууслаа штэ манайд бүгдэр үхэн штэ мэдэж байгаа биз тээ энийг үзж байгаа чи чих хүн бич хүн бидний бүгдэр үхэн тэгээд юм бодох юм уу ингээ биесах биесах тийж амдırmоргүй л юм яасан. Тэгээд burn out эд тэр бол яг гүнзгий ярах юм бол аамир хэмээр ярах. Тэгээд би үгүйсэн нэгэн тэрэг зурч чадахгүй гэж سوч тэ. McLaren Townson-о да Spider ямар машин байна? Гоё машин, маш хүчтэй машин. McLaren 765 LT бүр гоё, 720 S бүр гоё. Гэхдээ аа bit Townson 70-с илүүтэйгээр Spider-оос илүүтэйгээр тэр чихэд бол 650. Яг 22 яндантай, хоошигоо яндантай тэ. 650 тасархаа McLaren Монголд орж үз тасархаа. Гэхдээ бензин гол аа тогахмаш их уншдаг болохоор бусдас арай түрүүлдэг юмаа тэгэд яах вэ одоо тийм зөксөлт тань шүү дээ уншаа л шүү улам л илүү уншаа шүү дэлхийг л гарах гэж үзэн шүү тэгээ Сэтгэлзүч мейк ап артист хоёрын мөрчлгийг сонгож чаддаггүй. Хичнээн жил бодлоо, яах вэ? Хоёулан гараа сурах зү. Чи сэтгэлзүч болсон бэ, мейк ап артист болсон бэ? Үнсний нэг суур тавьд. Тэрний өгөх чи personal branding-ийг хөгжүүлж ясна, тэр хоёу бизнес амжилттай боломжтой. Сэтгэлзүч ч өөр personal branding-ийг чи ховийн зөвлөгөөг өгч, ховь ховь чиний brand чи яригдчих байхгүй. А мейк ап артист яг адилхан. Чи зүгээр л киноны сет дээр ажилламааргүй, мьюзик видеондэр ажилламааргүй, гооч чи ховийн өөр нөгөө а юу идэр гаргаад те им комм гаргаад имм зармаар огуул чинь им персонал брендинг чил ярд персонал бренд гэж 2021 дөрөвдөнд юунтэй холбогдсон сошиал медиа брендингтэй холбогдсон сошиал медиа брендинг гэж ядга инстаграмогоо чуул чадахгүй хүмүүст үнц нийлүүлж чадахгүй наад хоёроо сонгосон ч гэсэн чи зэж мөнгө олж чадахгүй марас күүх юм уу марас күүнэ чинь ганц тэрпом төвөртэй болчороо том том байна те 200 их дэг сайн чиг үгүй яра чи бити мөнгөөр хэмжээ манка 9867 профайл пикер соли тэгээд бас нэрээсэлна нэр чинь бүр арай өнэттэй аа хараа ерөөсө мөнгөндөө биш болохгүй мөнгөчөр үнцэг үзүүлэхгүй болохгүй мөнгө ямар ч үнцэг нөхгүй болохгүй мөнгө чинь принтерлэж гээд байгаа шүү дөрвөр болгон төв банк өдрүүлгүй мөнгө принтерлэж байгаа яах вэ ингэ нэг принтерлэдэг байгаа өдр болгон те үнцний алдаад байгаа төв хөргийн инфляци 8% та байгаа юм үнцний алдаад байгаа зүйл чи яагаад тахиш өтөд байгаа даа на чи үнцний алдаад шүү дээ тэнд принтерлэж чи хадгалж яах чинь принтерлэж үнцний алдаад шүү чи яага мөнгөний худалдаж авдаг бараа бүтээгдэхүүн үйлчлэгээнд үн цэнэ гэдэг болохоос мөнгөд ямарч үн цэнэ байхгүй. Мөнгө чинь цаас тий чи шатаачч болно ш짓. Чи ураа хийсэн чи яахч гүйснэ на чи. Мөнгөнд үн цэнэ байхгүй байхгүй да. Бити мөнгөөр бүх юм хэмжээдээ л та. На 200 сая төгрөний машин гэдэг бага чийг үндэ наадахны чинь цаана нь байгаа технологиг ин бүтээсэн инженерүүдийн цагийн хөлс орсон үн болохоос биш. На чи 200 сая төгрөний үнэтэй машин да би шуухгүй. McLaren ярдун үнэтэй Lamborghini ярдун үнэтэй Ferrari ярдун ди яанад чин энэ олон зуун морины хүчийг энэ жижигхэн до Тэр дотоод интерьер дизайн тэр хүн төрөлхтний хамгийн сул хүмүүсийн нийлсэн бүтээлттэй байгаад байгаа юм зү. Энэ нь үнцэнтэй болохоос жин тэр 200 саяар хэмжиж байгаа байхгүй амар өнгөцгөн хэмжээ гэсэн үг. Чүн би одоо ингэ нүүрнүүдээр батхтай байл гэж бодтом л яа батхтай байхдгийг авах болохоос миний ходоодыг олж харахгүй байх. Би ходоодон доо шархтай байгаад байгаа байхгүй үнцээ асуудал. Тэгэхээр ямийг ингэ хараа ус хууртай ухагтхууныг нь ойлгохгүй бол ингэ л мөнгөцнг яриад дэвчих шүү дээ гөрн. Би тийм тем темжиж гээм яарцаа. Яг одоо 20 настай залуучууд унших гэж зөвлөх том зүгээр энтер ном руу орноо ямар нэгэн номын дэлгэрлөөр ороод хоёуны хөгжлийн бизнесийн ном л авч унш. Кортисол, допамин, адреналин, серотонин ямар ямар үүрэгтэй юм? Серотонин болохоор хайрын гормон, адреналин болохоор айцгийн гормон, допамин болохоор юу нэг донтол төүсгдэг даавар гэж хэлж болно. Кортисол болохоор нөгөө өвдөлттэйх. Гэтэ яг үнийг хилээч Айз и ухаант би хүний талаар ярмааггүй. Би угсаа хизэж хиний талаар ярихгүй. Хизэж би субъектив талаас юм дээр хандгаа обьектив талаас л наагуулгын манлайллын хизэж миний амнаас чи их нэгний талаар ярихыг сонсохгүйгээс. 206 бүчинд дууслангийн 7 сарын эсэлт хизэвэ. 7 сарын 10-нд бид нар дууса дараагийнхын эсэлт нь араас нэхлэх бахаа. Эмүүн талар мэдээл л өгөөч. Надад л дим бичэрэй. Am a business тасрал ман гин ягцо чи юу чгүй бандэс нэг гин дөрүн дэх бумын аасж рилстейд ороод ирт тий өв залхамжлах авсан юм уу суглаан төдсөн юм уу үгүй штэ би анханасаа л ийм л өссөн штэ хара хүмүүс та наар яг ихэнх нэгдэхгүй зүр ажил мууцудаар олоо вэ бүджин гэж бодзана нам гард нь ямар бизнес үгүй анханасаа мэддик гэсэн юм өөрөө судталдаг гэсэн юм судалгааг штэ би бүгдийн гараас тавихгүй штэ би би яг хүн таалагдах гэж амдриаг штэ би ямар ч юмсан батлагаатай амдрил л хүсэж байна батлагаатай амдрилга төлөөс төсөөлийн 13 жил тасралтгүй хөдлмөрлж байгаа штэ чи би та нарт өө Би англитай гэдэг хэлэг шүүд. Би англитай гэдэг хэлэг шүүд. Син би зүгээр бүджин гэдэг л хүмүүс мэдсэн аа. Нааг хөөлөр сурчсан юм мэдгүй. Нааг маркетингийн холбонд 3 жилөөс нэг мэддикгүй. Би маркетингар төгслөгийг мэддикгүй. Хүмүүс юу ч өөрийн харах өнцгөөс чинь нааг шүүх юм бол амар жижигхэн өнцгөө манаар харж байгаа байхгүй юм бол. Яаж тань шиг юм сэргэлэг хөдөлгөөнтө бүтэмжтэй байх вэ? Унш юм уншлаа статистик уух. Мэдээлэлд ойрхон бэ? Энд дэлхий цаан чинь бүр тасралаа штэ. Манай дэнд ингээд орондо хөвтөдөж болохгүй шүү. Энэ лайвыг үүсэж байгаа орондо хөвчихгүй юм байв би ганц эмэлжгүй. Босс өгшөө. Хичээ ч өрөөсөө. Өдөр дундаа орчоод авах чинь юуийгээс хөвтөдөг вэ? Хоо их жоох удаан яриа чи гэнэ. Хараа богино хугацаанд хурдан мэдээлэл өгч гэж хүмүүсийг барьж үлдэнэ шүү дээ. Ягаад энэ 553 лайв үзе байгаад байгаа юм? Би мангар удаа ингэж ярил яхав. За ах нь одоо ингээд за одоо лайв хийจีน одоо манай хүмүүс маань ингэж ярил та наар үздлэе миний лайвыг. Үздлэе юу. Нэрнгэс үүсэх вэ? Үзэхгүй шүү дээ. Х Богино хуцаанд хурдан өндөр концентраттай мэдээлүүлж хүмүүсийг барьчихдаг шээ. Уугасан мэдээлэл дамжуул хурд асар хурдан болчиход их юм яриад байгаа юм би. Дэлхийн төрчтэй юм хурдан хараа. Та нар ямар нэгэн видео үзсгэд ихний 10 15 секундээр л дүн дүнлэн шинжилгээгээгээл тэгээд шууд үзгээ үзгүү гэж шийдэж байгаа шээ. Богино хуцаанд их хэмжээний та нар мэдээлүүлж чаддаг байж ёстой гэж. Дөрүн төр бумын real estate хаанаас олоод авч баа. Тэр маш сонирн бай. Энд сонсож байгаа хүмүүс ч хамаг дүүрэх гээд байна штэй. Хамаг сурах гээд байна штэй. Чи болохоор миний дөрүн төр бумын үл хөдл дөрөн тэрбумын үйл хөдлөл хөрөнгөийг би орж ирдэг пассив орлогонд оруулааг шүү. Юу ерээс би тэрийг хорлоог. Тэр наа чи гэр бүлийн бизнес бид тэр. Уус үйл хөдлөл хөрөнгөийн бизнестэй. Тэр бисааи өөрөө хэлсэн орлогонд ерөөс оруулааг шүү. Тэр ерөөс надад олонхонд хамаа байхгүй. Манай ээжийн хийж байгаа бизнес. Үн цэнти мэдээлэл авахын тулд зүв асуулт цо юу асууод идэмбэ энэ хүмүүс. Яг зүг асуулт цо зүг хариулт олж авах шүү. Дэ. Эний нэг юм бүр ингээд нэг үйл хөдлөл хөрөнгө л яриад байна. Зяа Аа, мэдлэг чухал, хараа чухал, яг зав, яг зав өөр юу вэ? Сэтгэлгээний талаар ном санал болгооч. Аа, сэтгэлгээний яг Монгол хэл дээр, англи хэл дээр үү? Англи хэл дээр бол би Jordan B. Peterson-ийн номнуудыг санал болгоно. Jordan B. Peterson. Чи, чи мэдэх дээг нүйн. Чи тэнэг болохоор хажигоос чинь Ка шижрэ бачка явсан. Аа, энэ манка 9860 төлөөрхи энэ зүгээдх гэж ааж гэж явах шиг юм даа. Хэрвээ хэрвээ анзаарах юм бол би Amer Protection's өөр гарсан шүү дээ. Тэрс надаас хөөег шүү а дотроос ч харах хэрэгтэй байх те за жин асуултуудыг гүйлгэлээ америк асуултууд байсан sorry guys бүгд эдөөш явах цагаан хов жив яриа ха болио acid чухлын талаар надад хэлж өгөөч даа мэн гинэ яана эн хара яг иим иим чихтэй хүний толгороо юу ч олохгүй би одоо юу ч яриадчихвсэн те за гой гой асуултууд нь байруулла за эн хүмүүсийн юу нүн олох ч үгүй таны ярэг сонсох их туртай ярэ бүх ярэгч нь баячагаар юг нөө бүх яриач чинь яаж сонсох вэ лефт центргээд яг уу би яг одоо багийнхаа хүмүүс төр илүү сургалтууд өгдөг байгаад байнахгүй ягаад тэр Хараа би нэг удаасоролт гэж болсон зай. Зөвхөн би 100 сая төгрөөр нэг удаа зэглээх зарлаа. 250 сая төгрөөр нэг лэг зарлаа. 800 сая төгрөөр нэг лэг зарлаа. Тэгээд гол нь тийм ч би араас ч тэр их чамайг трек хийж чадахгүй байхгүй. Чамайг би тасралтгүй хажууч байгаа би коучинг хийж чадахгүй. Тэгэхээр нэг удаагийн лэгснэс ч үрдүн гарч ирнэ гэдэг баталгаа бага л 97 8% байхгүй гэдэг үзтэй. Асар асар цөөхөн өөр потенциалт хүмүүс л үрдөнгөө гаргахаас шүү үлдсэ наа хийчихэжтэй. Тэгэхээр би яг нэг удаагийн лэгт зархаа ин систем өөр яг ямар үр дүн өгчтэй гаргаж байгаа юм байга харахаар асар баг а харин би хүнийг урт хугацаанд коуч хийгээд нэг баг болж ажиллаад бизнесийг нь босгож өгöd орлоготой болгоод ирүүл болгож өгöd манлайлагч болгож өгөө тавих нь миний хувьд айгүй том зүг хөрөнгө оруулалт харагдаад байгаа хгүй урт хугацаанд нь тэр үний амжилт дээр бодит үр дүн гаргана тэгэхээр би өдохөнд яг нэг, нэг онлайн лекц зархаа болчиход байгаа шалтгаан юм дэр зарж болно л до би зүгээр ингээл те нэг машин аваад маркетинг хийгээл влог оруулаад манайх лекц аваараа гэл ингээл явж болно л до тэгэл лекц зарлаад тэр хүнд яг үр д Би өөрөөр юу гэж бодоод бай냐면 хэрэг би урт хугацаанд хамт таа байжж би коучинг хийж хачууд нь алдаа олгон дэрэн цуг хамт байжж хүмүүсийг өөрчлөмөр байгаа хөөе энэ илүү бодит үр дүнтэй гоо Тэгэхээр яг одоогийн байдлаар тгийж ажиллаж байгаа нэг 1400 хүн байгаад шүү 1400 үнтэй тулж ажиллаж байгаа өдөрт 200 таа тогтмол уулзаж байгаа 20000 хүмүүс стори үзэж байгаа тэгээ энэ хүмүүстээ бас нөлөөлөд авахыг хийж байгаа Та на багт яаж нэгдэх вэ? Надруу дийм бичгээд асуудалгүй. Сургаулын талаар асуусан. Юу гэж асуусан юм бол 16 настах хөлтөдэд advice хэлмээр байн. Би тэрүү хэлсэн байгаа. Ухраа удаж чинь. Англи хэл яад сурах вэ? Би тэрүү хэлсэн байгаа. Ухраагаад үз чинь. Сургалтууд суух хэрэгтэй. Аа анх таны vlog-ийг үзчихснээр хоош өөр бодолтой болсон. Баярлалаа. 16 туучдад ер нь өглөө ихт сэрэд сураарай. Орой ихт унтаж сур. Тэг юм бол өглөөсэр нь өглөө ихт сэрж сурах ш, орой ихт унтаж сур. Үндсээр нь аргааис. Ямар нэг асуудал байгаад өглөө ихт босно гэж залуусын дуу хоолой тэмцлийн тухай жишээ нь өчигдөрний UB comedy-гийн залуусын үйлдэл. UB comedy ямар үйлчлүүлсэн бол би мэдээгүй шүүд. За төрүүнээс хойш муха хейт хийч лээ, уучлаарай гинэ. Ние үйл хийдэг байдаг. 24 цагт 4 цаг унтлаа гэд галзурахгүй юу зтэй? Галзурах штэй. Аа, ер нь бол өдөрт хүн чинь 6 цагаас 7 цаг 30 минутын хооронд sleep cycleтэй нэг юм. Цагч мөнтөр cycle-аар жидэхгүй юм л. 6 цагаас доош унтэх бол хүний тархины үйл ажиллагаанд 60% зэш хувь билүү давталт орж байгаа. Тэгэхээр дараа өдрийнх нь бүтэх юм зэн тгийж өндөр унтдаг гэсэн үг. Тэгэхээр 6-аас доош цаг бол унтчих болохгүй. Заавал 6-аас дээш цаг унтх хэрэгтэй. Таник амар олон ууснуусгээд байх юм аа. Мөнгөний их үүсвэрийн талаар яриач яг бүгд баталгаатай юм уу? Амар олон ууснуусгээд байх юм аа гэдэг нэг хоёр хүн л хүм bé шүү дээ. Хоёр хүн уникомд ингэж хүчтэй харагддаг байхгүй дараа намаг хардаа 600 үсэж дээ 600-аас хоёр хүн сүр комд чиг тедэрлөө бүгд анхаарч байгаа яваа тэр хүний тарих угаасаа ингэж инстинктер ажилладаг байхгүй айцаас болгоомжлохын тулд хаан сүрг мэдүүлэн төр төрлөө төрүүлж харддаг байхгүй тийм учраас ер нь юм папараци ч юм уу те госип селебритиний дайлар ярдэг вебсайтуудын мэдээлүүд амир өндөр хүнд хүрдэг яваа тэр хэн болгон дим ховжив рүү төрүүлж харддаг байхгүй тэгэхээр бодолт энэийг сонсож байгаа 600 хүн байгаа 598 нь зөв мэдээлэл аваа яаж чинь гэтээ хоёр тйм үм сүрх хүмүүсийг дэмждэг. Хүшүүрэг цаг бүтээх ажилхан тээ ялгаа байга ёс. Юу нь бол ажилхан. Fashionable brand та хамтласна яаж? Fashion Now-ороо хамтрахын тулд эхлээд миний бодлоор би бары фид дээр 9-12 зураг апплод хийсэн байсан санагчаана. Нийлэн чанартай байгууд зурнууд хийсэн. Newroken, нийлэн том том бас байгууллагын бараануудыг наваад өмссөн байсан зурнууд тавиад тэгээд араа Fashion Now-ро холбогдоод Fashion Now-одраа хоёр билүү гурван ууц явуулаад эхлээд туршиж үзээгээд тэгээд туршиж үзснийхаа дараа а таалагдод тэгээд илүү урт хугацааны гэрээгээд тэгээд тогтмол юмнууд явуулдаг болоо тэгээд нэг хамтардаг болсон аахгүй. А тэг хамтардаг юмнэр дөрмүүд байдаг. Яг ямар хаштайг бодож өсөх хөстө ингэх хөстө тех хөстө ийм холбоотой байх хөстө энэ төрөөгээд. Тэгээд зургнуудаа явуулахтаа баталгаажуулан зөндэй юмнууд байдаг. А яг одоогийн байдлаар миний яг баттай мэдж байгаарол ажиллаж байгааг Монгол хоёр л юм байгаа цайг төрлөгөө. Яг баттай ол бүр яг би ингээ хөндлөнгөөс анзаархад яг fashionatic яг наттайс гэрээний хадаа ажиллаж гин гэж харж байгаа. Я Арх ууст би сүүлийн 13 жил ярьж байгаа шүү дээ. Сүүлийн 13 жил бүжилж байна. 13 жил ярьж байна. 13 жил ингэж амдирж байна. Тэгэл угаасаа амдирлын нэр юм чинь. Сошиал ертөнцийн зөөр хэрхэн бизнес хийдэг вэ? Таний бодлоор сошиал медиа ертөнцийн тэр наач наачи ярих юм бол дахив бүхэн цагийн яриа болох юм хөө наач төлбөртэй л ихцулж уурах байх баг. Хоёр хилэг давхар сурж болох юм. Эхлээд нэг хилээ сурчаад үнс алгоритмыг нь ойлгочоод дараагийн хол руу орсон дэр. Гэтэл хилүүд чинь нөгөө нэг одоо ч Азийн хилүүд ч амираллах шүү дээ. Солонгос, Японы а 난놀 사랑해 이게 쯤우 돼비 참맛 하이타 쯤우 에스올이 우기디 아 유기디 얘기했는데 운전 누구 유기디 우울벌 잣달이의 하 잣달이의 하 дөрмэрэ бододсгэр яг айлхан хилдэвэж байгаа штэ яг тедэртэ айлхан яг тэр дараалууд нэмер одэг чэн I love you гэдэг нь би хайртай чам гэдэг. Тэг их ингээд яг бүтцээр нь харчих юм бол яг аль хил нь яг аль хилтэйг амархан байх үг хараавч юм бол амар амар. Чи Солонгос, Японоор ч чинь хоорондоо үгнүүд хөртэл зарим үгнүүд нь адилхан шүүд. Чи Солонгос хэл дээр яг очих гэдгийг тожакада гэдэг байхгүй. Аа юууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууууу солонгос хилтэй гэж худлаа яриа сай баригдчихлаа. Юуне өдөр хийх зүйлүүд, ирээдүдээ маш хөнгөнгө оролттой байхаар өдөрт өдөрт хийх зүйлсүүдээ юунел буцаад ирээдүйн ашиг хөцүүлүүд рүү гал хөнгөнгө оруулах юм чи nhấte. Цэвэр бүх сонголтууд чи бүх шийдвэрүүд чи. Өнөөдрийн ашигтлал бол байхгүй ч гэж харах юм болов уу унах байхгүй. Яг ярат бизнес хийх хэрэгтэй. Фундаментал хариулт өгч эргэлцээд бай. А бизнесийн гол сүрний үгээр чи цагийг хожихын төлөө. Яг тэгэхээр чи цагийг аврахын тулд бизнес хийх хэрэгтэй tochгүй. Тэгвч чи яг зүгээр ажил хийх юм бол чи цэвэр хүний төлөө өөрийнхөө цагийг зарж яах вэ? Нэг цагаа 50000 төгрөгөөр. Тэгээд аа юу гэж юу хүйхэр чинь одоо юу гэдэм. Магдгүй чи 100 сая төгрөг олохын тулд хүнд нэмэн нэм цагаар таа өдөр А дөрөн төг ног ажиллаж байгаа гэж бодъя л до тэ. Тэгэж бодох юм бол чи нийтээ 160 цаг ажилласан чи 800 сая төгрөг авсан. А харин чи 800 сая төгрөгийг би борлуулт хийгээд ямар нэгэн байдлаар би ашиг гаргаад авъя гэж бодсон. На чи ердөө 40 сая төгрөгийн ашигтай баранас 20 шкиг л зарч яана гэсэн юм шиг шт. Энийг хийхийн тулд ч юм хэдэн цаг хэрэгтэй. Бум бод донд нь бодоод үзгүй тэ. Тэгэхэр чи гол нь цагийг хожиж байгаа хгүй. Тэгээд дэрэсэн чи 800 сая төгрөгийн ажил хийхэд бол бүтэн сар ажиллах юм бол 672 цаг ажиллах заа. 672 асар их байгаа сте. Тэгэхээр чи бизнес хийгээд 800 сая төгрөгийг сэргилдүүлсэн бол аадаг чи 4 цагийн дотор энэ дилийг хийчлэ гэж бодгоо цаа нь чи 668 цагаар чич байгаа бохоо 668 цагаар юу ихий. Чи бусад татсан гүрж системистэй үедээ өөрөө хөвчөөлнөө өөрсөн дээр анхаарах нь сте тэгээ. Тэгээ бизнес хийхэн цаг их хочрин клуб байдаг шүү. Кирис эх тана бүгд ажиллаж болох уу? Болгүй ах хөт энэ дижитал бизнес шүү дээ. Интернэтээр хийдэг дижиталчсан бизнес шүү дээ. Иймэдээ маш том хөрөнгө оруулалт болохоор өдөр бүрийн заршлууд өдөр бүрийн заршлууд гэх юм бол ямар ч байсан хаалцлалт байна. Миний ганц юм уу? Өглөө болгон босоод би шейк уудаг, тогтмол аа уургтай, нөгөөний шейк аа jimstтэй байна. Аа ислэгтэй байна дотор. Ислэгтэй биеж уугасаа ах хөстэй маав а uh, дэрэсн өөр -цөөлөө, деталь зүйлүүдэд деталь зүйлүүд их хайггүй дургу бүх юмнуудыг барьдаг хэрвээ деталь зүйлүүдээр алдаа гаргах юм бол юу нь бол нийлэн сериос нь ханддаг тэрэн дээр а uh, дэрэсн үн цэнийг 10 тэгээ илүү нийлүүлэн гэдэг үнцэн хараа байж байгаа ямар ч хүн надад нэг баг боллоо надад нэг нэг байдлаар ямар нэг байдлыг хамтрах юм бол би тэрнээс юм ахас хилүүдэгээр 10 тэгээ илүү үгэн гэдэг үнцэн хараад байгаа гэдэг тэр угаасаа буцаж орж ирэх зүйл нь том байдаг хит хитэн зөндөө зарчмууд шүү дээ өөр юу вэ цаг алдах амар дургу цаг дүн дургу цагийг цагийг алдаж ямар нэгэн зөвлөггүй өнгөрөх асар дургу хэрвээ тийм цагууд гархад юм бол тэр энэ дөрөө амар ер нь бол хүчтэй ууралдаг тийм цагийг асар хүчтэй байх хэрэгтэй гэж ойлдог. Тэгээ хэрвээ 14 настайгаас эхлээд би дан хийж сурч бүх зүйл дэ анхаарвал цаашдын амьдралд хэр нөлөөлөх вэ? Итгэлхэн зүвөө. Яа, smoothie face тоос хоёо, stomach kuna, unfollow will you become comedy tasha? андрогосонс чиг нэ тийг тийг ангаагосонс энэ явж ангаагосонс энэ анфолоо юм суул асуудал гэж өдөр тутугасаа намаг чинь зөндөө олноро анфолоо хийж байна уу үгүйс энэ хара олон фолоустаар болоод тэр юм эргэлт төсчдөг байхгүй тодорхой хэмжээний хүмүүс анфолоо хийдэг тодорхой хэмжээний хүмүүс фолоо хийдэг тийг энэ хоёрын хайрцан дээр бүх өсөлт уналтуд чинь явж байгаа байхгүй тэр ихсүү хүмүүс анфолоо хийсэн зөв угасаа яг тэр надад угаас эзэч ингиж хийхгүй миний зургийн дээр лайк дарахгүй миний яриад байгаа ихэнх зөвлөгалсны араа тамаа нигтгүй хүм яг хүмүүсэл анфолловсэн хүмүүс яг тэр та наар анфоллов хийж зөв миний ингижмент өсөх байхгүй ингижмент өсөх юм бол намаг инстаграм алгоритм дэмжих байхгүй тэгэхээр намаг анфоллов байвал амар сайн байна харин дэмждэг хүмүүс нь яг унхир дэмжиж харин илүү гүнзгий харилцаатай байх нь миний юу нэг ингижментиг илүү өндөрөсгөж өгнө штэй чингүн гэдэг ад та хачин Или дайлиг нэ яана хөрхэмтэй наса циг дөв яг чи зингүнийг харах юм бол чи зингүнийеж бол хаан ч хөрөх байх удаа тийм чингүн ч өөрөө хятад хилтэй наад залууч нь тогтмол ном уншиж байгаа асар том аси харатаа наад залуугчийн аав эж таа хийж байгаа бизнесийн сарын орлогын 7 8 саяд авцсан чи хаажууд нэ хинштэй чи хаажууд нь юу ч хийж чадахгүй шүү дээ тэр чиний гарч байгаа хүн амир энэтэй баггүй чингүн 116 гэдэг одоо манай амир сайн дүү штийг миний цэвэр менти хиймө би чиглүүлж авч яавдаг 6 сарын өмнөөс надтай яг түрүү зуунаас оч те 116 growth conference-аас оч надтай тайлцаа 6 сар юу нэмийн яаж удгаалтан гараавч байгаа би ээжтэй нүртэл уулзчихээс ээжтэй нүртэл цог бизнес идэр дэр ингээ хамтарч исэн нөхрийн орлого аймар штэ чи харахгүй юу ямар пүү зэмсэев живжин юугээ явь живжин яаж өөртөө хөрөнгө оруулах тийч өөр хүмүүгийн яаж өөртөд живжин те харалта яг чи ингээ хажууд ингээч галж ирч чадахгүй юм уулаад бол ямар ч хэрэг байхгүй л те таа худлаа ярдгашгүй байсан Их тест бодлоо арьж болно нэмэгтэй бодлоо арьж болно numbers don't lie хэдэн шуудлах гот хол лайваар таглана. Зэрэгтэй guys тэгвэл энэ төрөд дууссацаа ямар ч байсан нилийн их мэдээлэл өгсөн байх гэж найдаж байна. Аа тий. Тэгэдэ голын тушад өс чүгцсээр байгаа раа. Аа гол нь иргтэй бүх юм ирг инерг ирг инерг дээр төвлөрөөрэ сүрг юмнууд зөндөө гарж ирнэ ихтэй сүрг асуудлуудаар дамжуулаад асар олон хүмүүс сурах боломжтой байдаг тэгэхээр сүрг асуудлууд гарж ирж байгаа хэд бид бас айж ус хийгээд ярьчих нээмэрчгүй яваад тэгэхээр ирг хүмүүсийн чинь савхам аваад тайхмаа хайчдаг тэгэхээр сүрг асуудлууд байгаас талрахыг ирг асуудлууд байгаас талрахыг энэ зөвлөгөө суралцж чадахгүй бол тэгээд чацх царайлал хэд л явацгаач байлээс тэгнэ баярлаа хий ингээд хурдан яривал хүмүүс ойлгодог гэд хэлчихсэн гилээ монголын хилэнд ингэж х амир дар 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 гэд царигцсан спикер шиг сонсогдо толгоо өвдөд өнгөн э зөвхөн өөрийнхөө өнцгөөс харуул тэгж бодно л доо гэтээ одоо үеийн залуучуудыг харахгүй ямар ч хүмүүс подкаст сонсготой нэг дөр сонสดгооч тэгээ 1.5 дөр 125 дөр 175 дөр 2 дөр сонсч байгаа шүү подкаст гэдэг нь сонсоо виутубиг тэгж үзэж байгаа гол поинт ярьж байгаа ямар ч хүн лекц ороод нэг цаг ярихад гол поинт руу очихгүй байх юм бол ямар ч уцаа ухад эхэлдэг шууд гараад эхэлдэг гол поинт руу тодорхой хурдан хүрдэг юмд хурдугаас өнцөс суурн болцсон байх Баярлаа, мундаг шүү, амжилт хүсэе, дэмждэг шүү, дагаат хөвчөөд байгаа шүү. Окей, сайн байна. Аа, уу жоо асуултанд хариулчих чаяг нэ. За, ямар асуулт асуултуудандаа ордж ирэхгүй штеп. Санал болох, санал бодол төстэй болохоор ойлгоход амар байна. Хурдан ярьж байгаа болохоор айгүй их мэдээлэл авч чадлаа. Аа, add бол амар ойлгомжтой байдаг. Танад баярлаа, цаг гаргасанд. What else, what else? Өөр юу вэ? Лэнд лэнд байрсаахан ахын үزل бодолтой зөрөлддөг. Яг ямар үزل бодол яг гаргаж ирдгийг бас нэг сай мэдэхгүй. Гэтэе юр нь бол Томியோ API-г бол уулцсан шүү дээ. Би тэрсвэл толтой дээр уулцсан. Ямар ч шийдж байгаа минь дэмжиж байгаа. Угсаа залуучууд тийм сур платформ хэрэгтэй. Гэтэе би яг цагцлынх нь тэлтний хэрэг том байж чадахын бол мэдэхгүй. Хэрэг мөнгө эргэлдүүлж чадахнаасаа мэдэхгүй, хилж мэдэхгүй. Гэтэе ямар ч бас амир хийж байгааг ин анзаарч байгаа. Англи хэлний сургалтууд орж байгаа нь уугсаа цэвэр дэмжиж байгаа. Яг л тэр залуучууд хэнийг нэг тийм хийдг хиний юм хийгэл гараад ирэхэд зөндөө тэлт хийх боломж байна зөндөө зах цайл байна зөндөө мөнгө иргэлдэж дээ зүрх өргөлийн зах цайл ихэд ч сард 150-аас 180 тэрбум төрг өргэлдэж байна ийм их юм болж байна нэг сая төргийг яаж өсгөх вэ эхлээд толгоор гооё итх юм бол наа ч хамгийн өндөр хөтө хадгаламж эхлээд толгоор гооё хий дрокинтлар дрокэс холвэ допамин ус холвэ хар тамхинаас холвэ багтаах хүн юмж авч байгаа юу авалгүй явах вэ анх 100 авяс 100 100 авяслык мөнгөч дорж байхад би бүжиг гэдик урлагийг урдаа тавьдаг болсон шүү. танд болгон 116-д баярлаа. зүгээрээ. томоч академи юг чоддгоо. томоч, томоч надад нөхөр тав лж байгаа. би хийм батчингийн бүх видеонуудыг үзтээ. бүгд энэ лайк таардаг. аа мана бас яг миний менти гэж байгаа. хид хидэн дүнэр маань томочноро бүгд эрдж байгаа. аа тэр альтернатив скул. аагууч хагүй. яг томоч томочгийн батчин шиг хүмүүс Монголд амир ихтэй. тийм олон золучуд гарч ирэх хэрэгтэй бүр. хідэн 100 га. тэгжэж энэ олсоо гж нь штэ. Тэр бол зөв үнэнхүү дэмжиж байгаа би бол. Яг одоогор дэмжиж байгаа надад бүр үнөхээр яг тий би бол юу ч хийж тусалж чадгаар тий би бол тэдрийг дэмжихин төлө юу ч хийж чадгаар зөндө олон хүмүүс байгаа надад харж байгаа Монголд. Гэтэ айгүй цөөхөн. Айгүй цөөхөн. Гэтэ зөндө олон. Одоогор ол. Одоогор ол зөүлөө зөндө олон. Гэтэ айгүй цөөхөн. Хойлцон чиглэлээр сурвал ирээдүх хэрэг байгаал. Хойлцон салбарууд жоохон ухаад үсэрээ. Ягаад тэр Яг нөгөө нэг те кейс дээр ажилдаг тэр юмнууд бол хэрэгцээ байхгүй болж байгаа юм байна. Яг тэр AI үсчж байгаа учраас те. Ийм шүүж мүгээл хүмүүс зөвлөхөө гэдэг юм хэрэг байхгүй зэрэг компьютер өргчдөг бол чинь явандаа тэр яг хэрэг байгаа үгүй бас. Би 18 таа бэлэн 19 цай төөрө каш бен юу ихвэ. Нац нь настай те. Жохон том сэтдэ бэнда чухал нилэн сайн суухар сэтдэ байна. Сүүлийн жилүүдэд хамгийн өвлөлтэй мэрэгчлээ бай. Тэр бити бодоо өөрөө ха дуртай юм асан. Ус түр хизэнийг нэг цагт орах уу хилч мэдггүй байна аа. За ойлголоо мами. USA эсвэл USA or China fashion design тал дээр аа би олд илүү баруунлаг, илүү Америк талда. Аа яаж хүн дийх үнц нөхөө өөрөөр хэлвэл. Баярцаахан хэн инфлюенсерэн талар ярьсан влогыг үзээрэй, big big family үзэл бодлоо илэрхийлэдэг горе please. Би олон инфлюенсер гэдэг дэр нэг юм хэлчихээраа. Би тэр хүний юу гэж хэлснийг нь ол мэдэхгүй байх. Уусаа надад ямар тийм контент мэн үүсчихний илүү дот цаа бэдэг юм уу? Аа гол инфлюенсер гэдэг үгийг би амарсана тайлбарлая. Бүгдээрээ сонсоод бүр бичээд ав заяа. Бүр стори хийгээд пост оччих. Тэгээд доор намайг таг алчих. Инф А тухайн салбарта өндөр engagementтэй тренд тодорхойлж чаддаг контент бүтээгчиг хилдэг шүү. Инфлюенсер бол эйж аав биш, нутаг ус биш, ах ихч биш. Энэ бол мэрэгжил 21-р зууны platform business, platforms third business үү гэж гарч ирсэн мэрэгжил. Контент бүтээгч мэрэгжил. Trendy best engagement rate-н өндөр байх хэвээр тухайн салбараа тодорхойлдог байх хэвээр ийм хүмүүс influencer болсош өндөрдаг хэвээр хүн influencer биш а өөр Нутагус ч юм инфлюенсер ч юм биш те инфлюенсер биш аавч ч юм инфлюенсер ч юм биш өөр юм хүн те лайв лайфстайлд хүмүүс инфлюенсер биш яг я гонц ингейжмент өндөр байх стыг гэдэг зинзүр үүдэг байхгүй дэлхийн брендууд то ботлд фэшн оор хүн те яаж яг хамтар яг юг нь голчилж хардэе тренди бэно ингейжмент өндөр байна гэдэг харж байгаас фоловерс нь харддаггүй шүү дээ дэлхийн брендууд дий үзүүл бидэр жишгээр явна шүү дээ баталж яано uhm те? Inik story get take admission yige dgoro in influencer d ugsuuldi bur mongol utga altaadag shig. Osor chama influencer, osor chama content бүтээгч мөн үү? Би зүрүүлээ асуух зүйл нэ. Osor chama <spar> content бүтээгч мөн үү? Trendy bitch хатдгүй. Циндрууд энэ би хэлээд штэ. Үнэхээр trendyг тодорхойлж чадчихаг юм. Окей. Okay, Са бүхэнд түрүүлгээ дуусгав. Ямар ч байсан удаан цаг гаргасан нь баярлалаа. Тэгэд баярлалаа